Hey юу яцхан залуусаа би YouTuber News Sakoin энэ удаагийн бичлэгээр уулзч байгаадаа та бүхэнд маш их баяртай байна. За тэгэхээр өчигдөр буюу 2023 оны 9 сарын 2-нд гудамжны яруу найрыг игшиг бас хөг оппозитын тоглолт болоод өндөрлсөн байгаа. За тэгэд үүнээс гадна Монголын хипхопод өөр нэгэн сонирхолтой содон мэдээллүүдээс гарсан байгаа. Энэ удаагийн бичлэгээр бол бүгдийг нь базна. Та бүхэнд One XP-г танилцуулъя. Энэ нь дэлхийн хамгийн том албан ёсны бооцооны сайт бөгөөд та өөрийн хүссэн спорт төр мөрийг тавих боломжтой. Энэ сард манай Монголын Dota болон Counter-Strike-ийн багууд олон улсын тэмцээнд оролцож байгаа учраас та бүхэн өөрийн ёндоогоо үзэн Монголын багуудаа дэмжээрэй. Мэдээж бүх зүйл эрсдэл байдаг. Тиймээс та эрсдлээ хамгийн түрүүнд бодоод үзээрэй. Танд амжилт хүсье. За тэгэхээр оппозит хамтлагийн тоглолтын хувьд бол зохион байгуулалт, тун сайтай, харуул хамгаалалт сайтай, маш эмх замбраатай тиймэрхүү бол тоглолтсон байгаа. Мэдээж тоглолтыг үзсэн хүмүүсийн дийлэх масс нь бол 21-ээс 35 насны хүмүүс бол ихэнх хувийг нь эзэлжсэн. Тоглолтын хувьд 14 цагт хаалга нээгээд 18 цагт бол яг тоглолтоо эхэлсэн байгаа. За тэгэд ийм урт хугацаанд бол бүх үзэгчд нь ингээд орно, дийлэх үзэгчд нь орно. А тийм болохоор бол очир дарааллын асуудал бол нэг хайхтар бол гараагүй. За мэдээж тоглолт эхлээд оппозит хамтлагийн өмнөх дуучид нь бол дуулж эхэлсэн байгаа. За энэ дунд бол бүр мэдхгүй хүн хүртэл явжсэн. Тэр нэг мэдхгүй уран бүтээлчийг тооцох юм бол бусд нь бол бүгдээрээ бол фаер байсан. Яг оппозитын өмнө бол фанк энд рэп гарсан, чод гарсан, спиди гарсан, ихшиглэн дуу чигшиглэн гарсан. Ерөнхийдөө гарсан бүх хүмүүс нь бол ерөнхийдөө файр байсан. За тэгэд мэдээж уламжлал ёсоор орой болох тусам хүмүүс их болж ирж байсан. Орой 21 цаг үед оппозит дуулах төгсөн үед бол зарим нэгэн тикток хүмүүс бол гаднаас бол шагийн тасалбар худалдаж авсан. За тэгээд шагалж байгаа үнэн нь бол 120 мянгаар бол нэг тасалбарыг шагалж исэн. Тоглолт зохион байгуулагчдын зүгээс хэлсэндээ өрсөн үүдэнд бол ямар ч тасалбар худалдаалагдахгүй байсан. Үүдэнд тасалбар худалдаалагдахгүй нэгдүгээрт хоёрдугаарт бол шагалж байгаа хүмүүсийн тоо маш бага байсан. За тэгэхээр маш шударга болсон тикток үед За тэгээд сонсогч нар дунд бас нэгэн хүлээлттэй байсан уран бүтээлч нь бол Funk and Rap хамтлаг байсан. За тэдний хувьд яг оппозит хамтлагийн өмнө нь бол дуугадуулсан байгаа. Funk and Rap хамтлагийн ардаас өчигдрийн гол дүр болох оппозит хамтлаг сүр дүүлэн тагаар бол гарч ирсэн байгаа. За тэгэд өчигдрөө тоглолт үзэж чадаагүй амжаагүй хүмүүстэй зориулаад үүнээс гадна очиж үзсэн ч гэсэн ахин дахин үзмээр санагдаж байгаа. Ахин дахин тэр мэдрэмжийг авмаар байгаа хүмүүстэй зориулаад оппозит хамтлагийн тоглолтын хэсгээс бол та бүхэндээ хүргэе. Terapi'nin şartı da bir çözüm bu değil. Şimdi ne kadar değil, çok
Үүгээр зогсоогүй XMF болон оппозит хамтлаг нь Монголын бүх цаг үеийн тасалбар үрдчилсэн борлуулалтаар бол рекорд амжилтыг эвдээд Shopee-ийн гэмнээс батламжийг гартаа авсан байгаа. Сайн багтаж бодож байгаа. XMF Resident by XMF оппозит хамгийн сайхан тоглолт 2023 9 сарын 20 бүх цаг үеийн тоглолтын үрдсэн борлуулалтын рекордыг эзэн болох бүх батламжийг болон Shopee-ийн гэмнээ За тэгэд ийм том хэмжээний шоу тоглолтыг амжилттай зохион байгуулсан BRB Agency болон XMF-ийн нийт хамт олонд тоглолтын арийн албаныханд бүгдд нь маш том баярыг хүргэе. Та бүхэн үнэхээр галзуу гоё шоу олцгоо чадсан. Үүнээс гадна бас нэг авууштай зүйл нь бол аюулгүй байдлын санамжийг үзэгчдэд бол байсыг л үзүүлж исэн. Эмнэлгийнхэн байсан, цагдаагийнхэн байсан, цэргийнхэн байсан, мэдээж галын хор гал ундрах баг байсан, мэдээж оппозит тоглож явахд бол галын хор байхгүй болохгүй шүү дээ. За тэгэд үүнээс гадна таны иргэн тойронд ямар нэгэн мансууруулах бодис, хар тамхи хэрэгэлсэн хүн байх юм бол 17-р хаалган дээр очиж хэсний чих боломжтой байсан. Тэртээ 2004 оноос хойш уран бүтээлүүдийг ар араас нь тасралтгүй хийж хоорондоо хүртэл бийфилж авсан хоёр хүн өдгөө 2023 онд 19 жилийн дараа бүх цаг үеийнхээ хамгийн том тоглолтыг хийсэн. За тэгээд тоглолт дуусны дараа үлгэр үнэхээр сайхан төгсдөг гэдэг шиг хоорондоо маш сайхан тэрвэлтжсэн. Нэгэн үзэгч маань надад хүртэл ийм мессеж явуулсан байгаа. Тэр мессежин дээрээ оппозитын талаар сэтгэлдээ хэлэхэд бүр галзуу болсон шүү. Тогтолч нойргүй хонж ирчээд бүтэн зүудэлж хонлоо хэмээх бол мессеж байсан. За энэ мессежээс харахад бол оппозит хамтлагийн тоглолт ямар галзуу, ямар ч асуудалгүй, ямар гоё тоглолт болсон бэ гэдэг нь харагдаж байна. За тэгээд гудамжны яруу найрыг их шиг бас хөг модны ойлын залуус оппозитын тоглолт нэг иймэрхүү болж өндөрлсөн байгаа. За тэгэд хэдүүлээ яг одоо бичлэгнийхээ 2 дахь хэсэгт орё. 7 өдрийн өмнө Тарна гэдгийг албан ёсоор мэдгдсэн байсан татар хамтлаг Тараагүй гэдгийг албан ёсоор мэдгдсэн байна. What? 2023 оны 8 сарын 31-нд IC-CGMN дээр тодруулга татар хамтлаг тарахгүй кино зохиол дээр ажиллаж байна гэв. Татар хамтлаг 8-р сарын 19-ний өдөр 20 жилийн ойн тоглолтоо амжилттай зохион байгуулсан. Гэвч өнгөрсөн амралтын өдөр буюу энэ сарын 27-ны өдөр өөрсдийн албан ёсны цахим хуудасаараа дамжуулан татар хамтлаг цаашид шин дуу хийхгүй тарна гэж мэдээлсэн. Тэгвэл бид уг асуудлын талаар татар хамтлагийнхнаас тодруулахад бид тарахгүй 20 жил хамт байсан хамтлаг иймхэн зүйл дээрс болж тарна гэж байхгүй. Одоогоор бид кино зохиол дээр ажиллаж байгаа учраас тодорхой мэдээлэл өгөх боломжгүй байна. Тун удахгүй албан ёсны мэдээлэл өгнө гэж бол ICC-гэмэнд хэлсэн байна. Тэгэд татар хамтлаг тарсан гэж утсан чинь тараагүй байсан байна. Үнэхээр гахалтай. Тэгэхээр тиймхэн зүйл дээрс болж тарна гэж байхгүй гэхээр тэр постыг хэн бичсэн болж таарж байна? Тэр постыг яагаад бичсэн болж таарж байна? Аль эсвэл хамгийн сонирхолтой нь тэр пост нь кино зохиолын нэг хэсэг байсан уу? Маш эвгүй. За тэгээд Монголын хипхопын өвжинэрэг болоо би тарсан хэмээн бодож исэн гэхдээ тараагүй байсан байна. Ирэх өдрүүдэд бас дэлгэнгүй мэдээллийг өгнө гэж юм. Тэгээд хэдүүлээ ирэх өдрүүдийг бол хүлээе. Бичлэгний дараагийн сэдвт Big J ахын нэг л хэлсэн зүйл хариулт өгье гэж бодож байна. А тэр нь тэгтээ ганцхан зүйл шүү. За Big J ах нэг иймэрхүү юм ярьсан да. Тэгээ би нөгөө орд нөгөө нэг Triple X ч юм уу одоо энэ жилийн ер нь стадионы шоунууд ер нь орохгүй аа. Ер нь орохгүй байхаа. Ер нь би орохгүй гэж бодож байгаа гэдээ ер нь би нэг ярьжсэн те. Тэрэн дээр бас жоохон тийм мушгилт ер нь хийж явах шиг байлээ. За энэ зүйлийг мушгсан хэмээн ярьж байна. Мушгсан гэдэг бол шал өөр асуудал байдаг. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа үгийг мушгна гэдэг шал өөр асуудал. Өмнөх лайвыг нь би YouTube сувгата оруулсан. Өмнөх лайв дээр өөрөө Triple X дээр очихгүй, ян зүрийн стадионы шоунд очихгүй гэж ярьжсэн. А би яг тэрний дараагийн эмчлэг Triple X-ийн дараагийн эмчлэг дээр Big J очихгүй гэж хэлсэн а очоод дуулсан байна л гэсэн. Энд ямар ч мушгилт байхгүй. Зүгээр л бодит босон болоод өнгөрсөн зүйлийг л би ярьсан.
За тэгэд мөн үүнээс гадна үзэл бодлоо хэлчмээр, хэл хөгийг хэлчмээр бол асуудлуудыг ол зөндөө ярьсан. Гэхдээ одоо бол би тэрийг яриад бол дэмий гэж бодож байна. Бичлэгний хамгийн сүүлийн сэдэв одоо бидэнд ганцхан стадионы шоу тоглолт үлдлээ. Тэр нь 9 сарын 9-нд болох таандрын тоглолт. За таандрын тоглолтын лайн ап эдгийг хараад байхад бол өөрийнхөө одоо рефт эмбэний залуус, за тэг юм байкардын залуус малус гээд маш өргөн цар хүрээтэй бол тоглолт болох юм байлээ. Маш олон артисттай. Өмнөх стадионы 3 тоглолт татар, Triplex, Opposite бүгдээрээ л галаасаалаа. Бүгдээрээ л стадионыг дүүрглээ. Харин таандрын тоглолт яг ямар шоухан тоглолт болох вэ? Дөрөв тоглолт дуусны дараа бүгднгийн базад шилдэгийн тодруулна. Миний энэ удаагийн эмчлэг маань үүгээр өндөрлөж байна. Subscribe-аа бүү мартаарай. Sack out. Баярлалаа үзэгчдээ.